За, сайн байна уу? Энэ өдрийн мэнд хүргье. За, энэ аудитээс авсан мэдээлэл, танаа дарга нар бол мэдээллийг нууцлаад өгдөг, мэдээлэл гаргахтаа сайн хэдэн компанитай гэдгийг өчигдрөөс хойш харлаа. Эрдэнэс Монгол буюу таны нэрлэдгээр Чингис хаан хөрөнгө оруулалтын сан гэж 65 сая төгрөгийн цалин авч, энэ Эрдэнэс Critical Mineral 44 сая, төрийн үнцаас хэвлэл 38.3 сая, Шивээ 31.6 сая, Тэчвэрийн үндэсний төв 25.7, Дархны төмөрлөгийн үйлдвэр 24.5 сая, барилгын хөгжлийн үндэсний төв 21 сая, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчт компани 20 сая, Эрчис ойл 19.5 сая, Эрдэнэс 5 толгой орон нутгийн өмчтөө нь 19.2 сая. Ингээд дунджаар нэг даргачин 30 сая төгрөгийн нэг сарын цалин авч байна. За, одоо нөгөө талд нь дахиад энэ чинь байгаа харагдаж байна уу? Нийгмийн халамжийн тэтгэвэр нэг би дандаа өндөр дүнгээр нь авсан шүү. 478 мянга, асаргааны тэтгэмж 330 мянга, онцгой тохиолдол болон амжиргааг дэмжих мөнгөнд тэтгэмж сая 200 хаяал нэг өгдөг. За, тэгээ их хүүхдэд олгох тэтгэмж 792 мянган төгрөгийг улиралд нэг удаа олгодгийг 3 700-аар нь авсан байгаа. Эхийн алдартай одонтой ээжүүд буюу 1 2 дугаар одонтой ээжүүдэд 200 400 мянган төгрөг. Хүүхдийн мөнгөнд тэтгэмж 100 мянга, ахмад настанд үзүүлэх тусламж хөнгөлөлт 230 мянга, насны хэсэг 250 мянга, хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үзүүлэх тусламж хөнгөлөлт 250 мянга, өндөр насны тэтгэмж хамгийн ихтэй 700, хамгийн бага түвшин 792 мянга. Ингээд харьцуулаад харахаар нэг Монгол улсын иргэн тэтгэмжээрээ 480 мянган төгрөг авч байна. За, асуулт нь танаа одоо энэ дарга нар сайхан амьдарч байна. 30 сая төгрөгөөр. Иргэд 480 мянган төгрөгөөр. Одоо та өөрөө нөгөө нэг зах дээр очихдоо хэлсэн гиз цувдаа авч илүү ингэж хэлээд лээ. Тэгэхээр Монгол улсын иргэд хизээ танаа намын энэ дарга нар шиг сайхан амьдрах вэ? Паразит дарга нараа хэр удаан тижээж явах вэ гэсэн энэ хоёр асуултанд хариулт өгөөч. Ерөнхий сайд хариулъя. Засгийн газрын дэвшүүлээд байгаа, шийдийгээд байгаа шийдлүүдийн орчлыг маш сайн тавих юм. Ер нь манай гишүүд, би ахаад хэл. Хэрвээ болж исэн бол би энэ төрийн өмчт компани хуулийг хэлцэж өгөөч гэж гуйхгүй шүү дээ. Би болж исэн бол би тэтгэврийн хуулийг батлаад өг гэж гуйхгүй шүү дээ. Би болж исэн бол зөвшөөрөл мэдэгдлийн хуулийг батлаад өг гэж гуйхгүй шүү дээ. Болохгүй байгаа болоод оруулж ирж шүү дээ. Таны ярьж яг зөв. Болохгүй байгаа байхгүй юу? Болохгүй байгаа учраас, би болохгүй байгаа учраас энэ Чингис хаан баялагын сан болгосон шүү дээ. 260 орон тоотой болгосон шүү дээ. Монгол хүн оролцоод байгаа учраас, Монгол хүн наан чи оролцоод байгаа учраас хамаарал оролцоод байна. Тийм учраас наадхан чинь хомг томилё гэдээ би хуулийн дагуу яриад байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтын сангийн хуулийн дагуу. Тийм учраас төрийн өмчт компани асуудлыг ярьж байна. За, төрийн өмчт компани бол, за, цогтог шүү, юм байдаг. Төрийн өмчт компани бол хувийн хвшилт бол бүгдээрээ л KPI-аар үнэлүүлээл урамшууллаа аваад явдаг зарчимтай. Үнэхээр ашиг орлого олоод, баялагын санд орлого төвлөрүүлээд, ард иргэдэд түүнийг нь хүртээж өгөөж нь очиод байвал цалин урамшуул авах нь нээлттэй. Гэтэл алдагдaltaй байгаа бол ийм цалин авахыг би хэрхэв зөвшөөрөхгүй. Тийм учраас төрийн өмчил компани хуулиа баталчих. Төрийн өмчил компани хуулиа батлаад өгчөө. Тэгээд төрийн өмчил компани хуулийн дагуу Монгол улсын иргэд хизээ танаа дарга хэлсэн шүү дээ. Төрийн өмчил компани хуулийн дагуу би наадмаас өмнө гадны менежментийг оруулж хагаад наач цэгцлээд өгнө. Сюрприз барина гэж хэлсэн шүү дээ. Харин 10 өрөөс янз бүрийн хүн амтын яриад байв. Тэрийг бас хэлчих. Янз бүрийн хүн амтын яриад зоогоод, тэгэд ер нь тэгээ Монгол жижиггүй учраас ерөнхий сайдын ажил бол зовлонтой байлээ. Нэг хүн амтын яриад, тэгээ маргааш нь оруулаад ирэхээр нөгөөдхийн дэмжээгүй болохоор ингээ эсэргүүцээд зовлон ихтэй. Тэгэхээр одоо битгий тэгэрээ. Надад нэг жоохон хугацаа өгөөрөө л гэж хэлье.